Усны үлгэр. Үүл залгигч мангас ба ихэр баатруудын түүх. Өдөр хоногуд ээлжилсээр нар мандаж бас жаргасаар. Бороо орж улирлууд жам ёсоороо ээлжлэн солигдоно. Хүүхдүүд эрүүл саруул, хүмүүс аз жаргалтай амьдран суудаг байв. Нэгэн өдөр аварга мангас гарч ирэн үүлсийг залгиж эхэлснээр энэ бүх амар амгалан сайхан амьдрал орвонгоороо эргэсэн юм. Үүнээс хойш бороо орохоо больж, гол мөр нь татарч, булаг цөөрмүүд ширгэж, газрын хөрсөнд ан цав үүсэж, ан амьтан уух усгүй болж, ургамал ногоо ч гандаж эхлэв. Хүн бүр л дор бүрнээ бороо орохыг залбиран хүлээнэ. Гэсэн ч нэмэр байсангүй. Үүл залгигч мангас үүлнүүдийг нэг нэгээр нь ар араас нь залгихад хүмүүс юу ч хийж чадалгүй зүгээр л харж зогсоно. Ядарч туйлдан зөвхөрөнгөө барсан ард иргэдийнхээ царайг харсаар тэсэхээ байсан ах дүү ихэр баатрууд нэг л өдөр ямар нэгэн зүйл хийхээр шийдэв. Тэд яг л нэгнийхээ дусгал мэт адилхан бөгөөд байнга л хамтдаа явна. Ах дүү ихэр хоёр бид үүл залгигчийг дарж авна. Ядаж л оролдох болно хэмээгээд зориг шулуудлаа. Үүнийг сонссон ард иргэд баярласандаа тэднийг дэмжих гэсэн ч хоолой нь дэндүү хатсан тул дуу нь ч гарахаа больжээ. Ингээд ихэр баатрууд мангасыг буулган авахаар түүний зүг хөдөллөө. Тэд үүл залгигчид баригдах вий гэсэндээ хоорондоо үг ч дуугарсангүй. Угаасаа нэг нь чи юу гэж бодож байна гэж асуувал нөгөөх нь чиний бодож байгааг л бодож байна гэж ойлголцдог тул ярих ч шаардлага гарсангүй. Ингэж явсаар тэд ой модон дунд нэгэн том аалзтай тааралдаад зог тусав. Хэтэрхий сайхан сэтгэлтэй ах дүүс аалзны дээр гიშгсэн байх вий гэсэнтэй та зүгээр үү, бид таныг харсангүй гэхэд аалз би зүгээрээ, та хоёр хаа хүрч явна вэ хэмээн асуув. Ихэр баатрууд бид үүл идэгч аварга мангасыг зогсоохоор явж байна. Тэр үүл залгиснаас бороо орохоо больж хөрст дэлхий хатаж байна. Танд түүнийг дарахад хэрэг болох мэргэн ухаан байвал хуваалцаж туслаач хэмээн нэг нэгнийхээ үгийг араас нь гүйцээв. Энэ хариуд аалз та хоёрын хэрэг зориг агуу юм. Өнөө шөнө миний үүрэнд хоногл. Би та хоёрт үүл залгигчийн нууцыг хэлж өгье. Түүнийг дарахаар олон хүн оролдож байсан ч амжилт олж байгаагүй гэлээ. Ингээд ах дүү хоёр аалзны үүрэнд хоноглохоор болж аалз ч өөрийн мэдэх нууцаа тэдэнд ярьлаа. Аварга мангас үүрнийхээ тэнд хөлөө сунгаад унтсан дүр эсгэдэг. Хүмүүс түүний хөл доогуур гарах үед сэрж тэднийг хаднаас шиддэг юм. Гэхдээ санаа зоволтгүй. Би жижиг биетэй тул түүний хөл доогуур шургаж мэдэгдэхгүйгээр гарч чадна. Тэгэж гармагцаа би тороо нээж түүний нүдийг таглая. Тэр хооронд та хоёр дарж аваарай хэмээн аалз ихэр баатруудад захив. Ингээд тэд маргааш өдөр нь аалзны хэлснийг хийхээр замдаа гарцгаалаа. Тэд явсаар мангасын үүрэнд ирэв. Ярьсан ёсоороо ч аалз ч амжилттайгаар мангасын нүдийг таглаж чадав. Энэ хооронд ихэр баатрууд мангасын хөл гарыг боох гэсэн боловч мангас сэрээд гараа ийш тийш савчихна тэр. Гэсэн ч нүдэнд харахгүй тул ах дүү хоёр үүл залгигч мангасыг амжилттай тэлж гавьяа байгууллаа. Ард иргэд ч сая нэгс тайвширч баяр хөөр болцгоов. Удалгүй үүл ч хуралдаж бороо ч асгарлаа. Ихэр баатруудыг нутагтаа буцаж ирэхэд нь хүмүүс алга ташилтаар дүүрэн угтав. Ах дүү хоёр гар гараасаа бариад жинхэнэ баатар бол аалз. Тэр байгаагүй бол бид үүнийг хийж чадахгүй байлаа хэмээн мэргэн аалзыг заав. Ингээд тэд хэрхэн мангасыг буулгаж авсан түүхийг хүмүүст ярьж ард иргэд ихэр баатрууд болон аалзыг магтан дууллаа. Ингээд үүл залгигч мангас үгүй болж үүлс гарч бороо орон ус мөрөн үргэлжлэн урсаж газар дэлхий ургамал амьтан бүгд баярлаж ард түмэн ангаж сангахын зовлонгоос сангирчирч амар сайхандаа жаргажээ.